За, бүхэн жүдо, бүхэн чөлөөт барилдааны суурьтай шигшээ багт бэлтгэл сургууль хийж байсан олон улсын хэмжээний мастер, спортын мастер Гавьяат тамирчин бөхчүүдийн үндэсний өхийн халз барилдааны 6-гийн даваа эхэллээ. Одоогийн байдлаар 24 21 14 гэсэн 7 давааны зөрүүтэй. Барилдаа үргэлжилж чөлөөт өхийн бөхчүүд 7 даваагаар илүүрхэж байна. Одоо хоёр тойрог буюу 14 барилдаан болон нийт 49 барилдаан, 49-өөс 35 барилдаан болоод өндөрлөсөн. За, энэ даваанд улсын начин Хутгийн Цогтгорол аймгийн арслан Цэрэнтэй улсын харцаг Ганхуяг аймгийн начин Гончигсүрэнтэй улсын зан Хүдэр булга аймгийн арслан Баяржавхлантай улсын зан Лхагвагэрэл улсын начин Төвшинтөгс юм уу? Төвшинтөгстэй. За, Зоригтойбаатар харцаг Сэр их найзтайгаа Өсгөө арслан бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Бямбасүрэнгийн Бат Эрдэнэтэй тус тус онол таарсан юм байна. Зөрүү байдгийн байна уу? Одоо харъя да. За, мордлоо, мордог нь хөмрөө олголоо. Даасангүй барьцаа алдчихлаа. Даасангүй барьцаа алдчихлаа. Гар уруулаад хөмөрсөн. За, буцаагаад давны тоог 9 болголоо. Улсын зан Хүдэрбулга аймгийн арслан Баяржавхлангаар. За, арай. Нохой зүрэл дасангуутаа сугадаад суйлаад мордсон юм шүү дээ. Тэнгүүт нь гар уруулаад хөмөрсөн. Хөмрөөд тулж барьцаа алдсан байна тийм. Гараа суглаа автан. За, хуйгаа орсон шүү. Яг түрүүний барилдаа. Нохой хүрсэн. За, ард гарлаа, ард гарсан. За, энэ эвгүй хашаад гიშгэлээ, хашаад гიშгсэн. Та нар дөрвөө гаргаад ирлээ. Тавилаа. За, яг түрүүний барилдаа. За, миний баруун дашуу бол тийм амар биш шүү гэдгийг харууллаа. Олон улсын хэмжээний мастер авдгаараа авсан. За, одоо харъя. Зүүн баруун. За, зүүн хонгод суусан юм биш тэгэхээр. Тийм байна. Баруун давуулаа гуйдцсан тэр. Тэгээд өндийгөө босоод ирэнгүүт нь ард нь гараад хоёр гараа ууцаар нь холбоод нааша хашиж гიშгээд хашиж гიშгэнгүүт тэр баруун дааш гიშ одоо тэнгүүтээ хөлөө хойшоо нэг байгууд татгууд таазраас өрж гарч ирээд буцаа тавилаа. Буцаагаа тавилаа. Гоё хүүхдэлтэй бас. За, нэг Мөнх арслан ид үдээч нэг өөрийг нь баруун нэг авахаар нэг ширвэд гуйдчдаг байсан да. Тийм, ер нь бол дошигн юм аа. Хөлдөө мэдрэмжтэй юм, дошигн ч юм. Тэгээ бас тамир суучихсан байх шүү. Тэ. Нэлээн жин тавиа, нэлээн тамир суучихсан байна. Хашиж гიშгээд бүр нааша хөлөө татж аваад буцаж таазраас хойш өргөж гарч ирээд тавилаа. Хуйгаа тэр араар нь очиж дохоо тэгээ тэрэн дээр өргүүлчлээ. Өөр ч арга багатай л да, жижиг хүн ингээ ардаа алдахаар. За, 21 15. 21 15 буцаад. За, одоо дөрвөн даваал байна да чөлөөтийнхэн дуг нь. За, баруун талд нь хавирлаа, хавираад. Тэр нэг хонгодоод юм байна л да. Өндийгт нь хавираад. За, баруундаа толгоо дохиод буцааж нэг дохоо зөрүүлж татах гал Лхагвагэрэл дутуулсан Төвшинтөгсийг. Яг л нөгөө чөлөөтийн хоёр гарын ажиллагаа. Одоо бүхий хэлгээр бол нүднэ гэж ярьд юм да. Хоёр гарын нүдсэн ажиллагаа тэр. Сэнжиг ухаад. За, Төвшинтөгс мэдээж бас толгоогоо үлээж байгаа нь ойлгомжтой. Толгоон дээрээсээ боломжоо хай гэж үзнэ. Тэр ойлгомжтой. За, харцаг за хоёрын барилдаа тий. Гар зөрүүлээ нэг хонгонд суух гад. За, наалгачих шиг боллоо. Гайгүй байхаа. За, баруун гар сэнжиг ухаад цэрэг. За, сануулга өгж байгаа юм бол ер нь бол сануулгатай байх хэрэгтэй. Өсгөөр бол нэлээд хэд ухраа гарчлаа. Энэ бол бас буруу л да. Хичнээн тактик байлаа ч гэсэн. Дэвжээнийхээ ер нь бас гол руу ухарч болно шүү дээ. Тий, бас одоо бөхийнхээ барилдааны гаргахгүй. За, зүү авсаа одоо гарцаа байх. Эндээс бол барилдаан голлоно. Өсгөөр зайтай захад гарлаа байлаа ч гэсэн засвал оч бариагүй үед бол өөрөө л одоо өөрийгөө амийг аварна штэ. Анхаарал сулраад хөлөө алдсан бол барьцтай голлуулах л ёстой гэж ингэж харагдах юм. За, цэцээ. Ээ, байран дээр нь босгоно гэдэг шин шүү дээ. Ганцхан жээжэр хүлээл байран дээр нь босгаад зайлаад улсын начин олон улсын хэмжээний мастер Хутгийн Цогтгорол. За, цэрэн даваа аваагүй явж байгаа шиг шүү. Ганцхан зүүндээ чэжэр хүлээл босгочихж байгаа. За, 21 16 ойрт чи явчихна вэ? 5 болгоод ирсэн. 21 16 ойртлоо. Зүүн сугалаан дээрээс нэг байран дээр нь босгосон да. Ой чэжэр хүлээ босгоод 2-1 энэ тойрог. Жүдо илүү 6 дугаар тойрог. Одоогийн байдлаар 2-1 илүү явж байна. Толгой зорьсон тал руугаа. За. За, дохсон. За, энэ дохоо. За, дохоод дуусгалаа. 17 боллоо шүү. 21 17. Баярлах болоогүй гэдгийг бас харуулж байна. Тий. Түрүү ярьж байсан волейбол дээр ийм байдаг. Ерөнхийдөө бол хол хожиж яваад нэг дөхөхөөр сэтгэл зүйн хувьд өөрчлөлт гардаг. За цаана тийм байдал жаахан үүслээ шүү. За. Өсвөр Баттар нэрийн барилдаан яач вэ? Тэр яагаад малгайгаа өмсөө явчих вэ? Тэр барилдааныг харъя. Юу болчихов? Үзэгчид гүйлээ явчихж байгаа. Барьцыг нөхгүй болохоор Бат-Эрдэнэ одоо өөрөө барилдахгүй л гэж байгаа. Өөрөө барилдахгүй гэсэн юм байна. За зүүн тохойгоороо лав өдөржин хийсэн барилдаан. За бүр 21 18 21 18 энэ тоор 3 1 10 байсан 3 болголоо. Хамгийн дээд нь 10 тоноо 10 тоноо зөрүүтэй болгосон. За. За одоо улсын харьцаа Зоригтбаатар, улсын зан Цэрэг, улсын зан Лхагвагэрэл, улсын начин Төвшинтөгс нарын барилдаанаар 6 дугаар тойрог өндөрлөн. За гаргаад ирсэн өргөөд нэг тавьсан Лхагвагэрэл баруун зүр золгоод. За 21 18 ер нь эвгүйтлээ шүү. Эргээд барилаа. Сонирхолтой болж байна нэг талдаа. Үзүүштэй сонирхолтой болж байна. За өөрөө шуудагтай болц одоо толгой зөрүүлэх шаардлага Лхагвагэрлийн хувьд байгаа. Төвшинтөгс энийг мэдж байгаа. За нэг яг сүвэн дээр сатгачаад байна. За ингээ сугадаад явбал бас л шигшиж байгаад мордчихдог хүн штэ зэрэг. Сугадаж цохих юм бол за худаглаа. Байран дээр нь тавилаа да. Хойшоо гიშгэж чадахгүй нурах юм. За байдал ерөнхийдөө юу болов? За гоё доо. 3-ын зөрөөр ороод ирсэн үү? 21 19 боллоо. 2 хоёрхан давааны зөрүүтэй болж. За энэ тойрог чинь бүр 5-1 ярьж удаа илэрхлээ. Тайвшрах болоогүй гэдгийг л харууллаа да. Тэр элэг бүсний барьцан дээрээс хоёр гарын элэг бүстэй байсан юм байна. За 20 11 онооны харьцаа хамгийн холдоо 20 11 байсан шүү дээ. 9 давааны зөрүүтэй нэг болж ирээд буцаагаад чи одоо 21 19 болгоо бариад ирж байна. Хоёрхан онооны буюу хоёр давааны зөрүүтэй болгоод ирлээ. За энэ тойрог бол бүр 5-1 болж байна. За одоо Лхагвагэрэл зан Төвшинтөгс хоёрын барилдаан нэгийн зөрүүтэй болох уу, гурван зөрүүтэй болох уу гэдгийг шийдэх ийм барилдаан. За 5-1 одоо сүүлчийн 6 дугаар тойргийн сүүлчийн 7 дахь барилдаан. Даюу Тамирчин зан Лхагвагэрэл олон улсын хэмжээний мастер улсын начин Төвшинтөгс нарын барилдаан үлдлээ. За хөмөрсөндөө хөмрөн дээр ард нь үлдчихлээ. Хөмрөөг нь болтлоо. Ард нь үлдээд өмдөглөлээ. Шууд хөмөрсөн үү, хутгаад хутгаагаа хөмрөө болсон уу одоо харъя. За буцаагаад 3 давааны зөрүүтэй. За энэ дээрээс ингээд зүүн золгосон байсан. Шахаа толгой зөрүүлсэн дээр нь хутгасан юм байна. Хутгааг нь бол салдаандаа хөмрөөг нь бол ингээд суллаад өөр яг бас уянаараа тогтсон. За тэгээ барьцаа алдаа дөрөв хөллөөд. За шийдвэрлэл 7 дугаар тойрогт шийдэгдэх нэ. 22 19-оор орж байна. Толгой зөрүүлэх гэнгүүт нь хутгаад хөмөрс хөмөргүүд нь шилдээ дарсан байж таа. Тэгээ хөмрөөгөө давшруулангуут нь зүгээр ард нь үлдээд ард нь гараад өвдөглүүлчлээ зан. 22 19. За 6 дугаар тойрог бол жудогийнхан эргэн ирэлтийж 5-2-оор дуусгалаа. 5 даваа авлаа. Жинхэнэ утгаар нь эргэн ирэлт. 3 4 дугаар тойрогт бол чөлөөтхийн 6-1 6-1 хийсэн шүү дээ. 3 4 дугаар тойрогт. Ер нь бол хэн хожих нь бол нэг айхтар чухал биш. Энэ үзэгчдийг энэ олон түмнийг бас ингэж цэнгүүлэх нь л одоо хамгийн чухал шүү дээ. Их холдоо явчих юм бол сонирхолгүй төгсгөл нэг жаахан тийм болоод өндөрлөнө. За чөлөөтийнхэн Батлаг засалжуулагч, Чулуун засалжуулагч хоёр одоо ярилцж байна. За нөгөө талд Цагаанбаатар засалжуулагч, Ширэв засалжуулагч Батсуурь авраг гээд. За одоо 7 дугаар тойргийн эднэр яах вэ? Одоо сугалаа, оноо авалт, ам авалт гээд олон хэлбэрүүд байгаа. Энэ хэлбэрүүдээсээ юуг нь явах энэ хоорондоо ярилцаад байна да. Гэхдээ барилдаагүй хүнтэйгээ л барилдана, давхардаж барилдахгүй. Тохоо зөрүүл татаад, сугадаад, мордсон мордонгууд нь хөмрөө даасангүй доор нь орлоо Баяржавхлан. За энэ гоё барилдаан боллоо. Хонгонд суугаа тэнгууд нь баруун давуулж гуядаад өндөгөө дөрөнгүүд нь ард нь гараад хоёр гараа холбоод хашиж наашаа хашиж гიშгээд тогтонгуут нь зүгээр таазраа зохиод өргөөд тавилаа да Гончигсрэн. Гончигсрэнгийн баруун үйл баруун ташаа бас осолтой гэдэг бол өнөөдөр Гавьяаг Бат-Эрдэнэ хоёрыг хаяж харууллаа шүү. Алдалж аваагүй маань хоёрын харцгаа зүгээр зүүн гар доошоо борвоор нь суугаал авчихсан юм байна. Тэ. Энэ тойргийн бас гарцаагүй сонирхолтой барилдаан боллоо. Яцтай том л доо бас. Өндөр юм. Өргөлтөө самгаалаад яг хаа дахин дээр нэг жагтасан. За энд бусгаа. Байран дээр нь бусгалаа. Чи начин болохдоо Гарьд Бат-Эрдэнийг нөгөө хөдөө болсон Нагалгаанд. Нагалгаан уулын энгэр дээр чи яг энэ басгаагаараа хаяж начин цолоо авч ирсэн. За дохлоо, энэ дохоо Лхагвадорж начингийн дохоо. Түрүүнээс хойш нэг юм дохоо ирэх гээд дашаа нэг тийм ойрхон ирээд байсан. Дашаа өгж дохчлоо. За одоо Серекийн хутгаа Сэнжигийн тавиулсан хоёр гар элэг бүстэй юм шиг байна эндээс харахад. Зоригоо бол мөргсөн. За. Зүүн хүн чинь баруун. Бай гээд хутгасан юм байна. Зүүн хүн баруунд хутгач. Баруунаар хутгаагаар өнөөдөр хоёр давлаа. Тэглээ. Цэрэнг бас ингээ баруун хутгасан шүү дээ. Шагаагаар сайн хутгалаа. Цэрэг. За толгой дарсан зүр тэнгууд дагуулад хутгаад орсон. За хутгаа хөмөр болгосон шилдээн дээр нь дараад барьцыг тавиулаад ард нь гараад өвдөглүүллээ дээ. За. Сэрэг цааны тэр хутгааг өшөө нарийвчилж харах юм бол хоёр гарын элэг бүсийг бол цааш нь яг хутгахдаа дарж өгсөн байгаа шүү. Тэгээ яг арагш нь суулгасан байгаа. Тэр бол.